Сар шинээр олж авсан жингээ хасах гээд ганц нэг жор харцсан чинь алгоритм надад энэ шүлийг хийж идэж гэдэг үзээгүй харуулад их энэ шүлний жорыг. Энэ одоо солонгос хүүхнүүдийн дунд яаж чатсан жин нэмдэггүй шүл гэдгээр алдартай манио суп буюу шулмын шүл гэдэг нэртэй шүл. Тэгээд гол орц нь бол улаан лойл, улаан лойлын сүмс. Тэгээд өөртөө байгаа ногоонуудыг тэгэл ямар ч хамаагүй ногоонуудыг хийгээл идчих юм байна. Ихэвчлэн хүмүүс үхрийн махаар хийчдэг юм байна. Би болохоор энэ удаа дахиад нэг махаар хийчлээ. Тэгээ өглөө өдөр орой нэг бэлдэж тавьчаал халааж идэх ах юм байна. Ер нь бол би орой хоол идэг, орой оройд нь идээгүй, зөвхөн өдөр өглөө гэж халааж идээд 3 хоногод бол 1 кг болох хасчдаг юм байна. Нэг муу юм ороогүй, дандаа ногоо байгаа учраас бас бид хэрэгтэй л байлгүй гэж бодвол идлээ. Хийх арга нь бол маш амархан. Бүгдийн сайхан нийлүүлээл зөөлөн гал дээр жигнэд нэг цагийн ажил болд юм байна. Тэгээд та нар бас дайет барьж байгаа бол нэг бэлдээ тавьж болно. Бараг 5 хоногийн хоолны орцолчж байгаа юм уу? Ер нь тэгээд жингээ хасах гад зовж яваа найз байвал нь бас шеэрлээд өгөхгүй найздаа.